За Оскар. За энэ төрөлийг сайн хийчихвэл магадгүй оны шилдэг төрөл болох юм билүү те? Хамгийн ихний дугаар чи хамгийн чухал байдаг гэж байгаа юм шүү дээ. Тэ? Хоёулаа сайн хийчих шүү дээ. За юу шүү байлаа. Хувцас яаж юм? Зүгээр зүгээр. Зүгээр. За. За явах уу? Эхлэе. 3 2 1 явлаа. Сайн байцгаана үзэгчдээ. SB телевизийн Гинти од нэвтрүүлгийн хамгийн эхний дугаар танаа гэрийн хоморт хүрэхэд бэлэн болсон байна. Гинти од нэвтрүүлгийн хамгийн гол зорилго нь олонний танил од хүмүүс жирийн нэгэн айд зочлон өсгөөрөө хамгийн гол онцлог нь байдаг юм а. Тэгвэл манай өнөөдрийн хамгийн эхний дугаарт эрх хэмсэх хадагтай поп дуучин Тиана хүрэлцэн ирсэн байна. Хадагтай Тиана! Тэр камер сайн байна уу? Сайн байна Тиана чи. Өнөөдрийн мэндийг хүргэе. Баярлалаа. Тиана чи та жирийн нэгэн айд очих гэж байна. Сэтгэл ямар байна? Маш өндөр. Тиана чи ийм байна. Та бас олонний танил од хүн гадуур дотор явж байхад тийм ээ. Амьтан хүн татаж чангаа гараа өсгөө өгөөж гээд ядаргаа болно биз? Одоо миний заяа юм да. За тийм дээ. Таны заяа юм да. Тий одоо тэгж явах нь одоо миний хөх их үү. За тийм дээ бас тийм ээ. Олонний танил байх ч бас хэцүү байдаг байх. Энэ айлын бараг маа Тиана чи. Иш орох уу? Энэ араас удах юм залууч. Ой. Чи миний шилийн үзүүг авах. Нүрийг авал та чи. Нүрийг авдаг юм уу? Яна би тэр нөө эхний дугаараа хийж байгаа. Тийм юм бас шиг байна. Тэгээд телевиз үзэгч та бүхэндээ энэ өдрийн миний хүргээ. Аа. Тиана чи энэ айлын бараг маа орох уу? Одоо хамгийн сонирхолтой хэсэг эхлэх гэж байна. Одоо энэ айлын хүмүүс намайг хараад яаж шокнд орохыг харцгаая. Тийм ээ хүмүүстээ SB телевиз Гинти од нэвтрүүлэг энэ айлыг хэрхэн шоконд орохыг хамтдаа харцгаая. Та нар уг нь хамгаалт авчрах ёстой байхгүй юу? Одоо гарч ирэл үнсээ тэврээс авахгүй. Одоо үрэж бодод байвал би хэцүү байдалд орно шүү дээ. Тийм ээ. Энэ талаар бас бодсонгүй тий? Аа бодсонгүй. За эхлэв. Эхлэе. За. Эмбэ. Оо сайн байна уу хаа? SB телевизээс явна. Хөдлөх цэрэгхүү зурлаач баасан дурсар байна. Наанаас мус мус хайгаа ой. Тэр мөр хайхад юм яхад гоё. Тэр наана хайж өгөх нь орцон цэвэрлсэн байгаа ч гэж. Үгүй баха та буруу бодгоо шиг байна. Хөдлөх цэрэгхүү зурлаач баасан дурч. Аа хүний нэр юм уу? Тий хаа. Ямар муухай нэртэй болсон. Цэрэгхүү бах тий. Баасан ингэдэ. Баасан дурч. Болиэр нэр. Юу яагач? Аха энэ нөгөө юу яаж байгаа маа нэвтрүүлэг хийж яваа та алга онгойлгочихгүй юу? Үгүй би гэртээ ганцаараа хайж айгаад байна. Ямар сонсоод байгаа юм бэ? Өчигдөр манай доотлын айлыг шил өгөөч гэдэг хөргө өрөвдөлтөй цагаар онгойлгосон нам зөхөд хамгийн мэд ярилцсан гэж хэлж байна. Бас их марцсангүй юм аа. Яагач. За их чинь хэдий. Өө нэрээ тийч. Чамд юу ч онгойлгож өгөх үү чи явсан. Сайн байна уу? Би хопточин Тиана байна. Ингэнэ. Пап пап дуу аа та нар Иесусийн шугамар яваа юм уу? Маань тийм гудмар маяг цагаан самсаар загвар цуг үрчээ тэгээд брюкум дээр пүүц өмсөө нэг сонир гуцлаад явдаг болсон байдгийг. Үгүй. Манайх буддын шашинтай айл. Тэр сүм өмдөл очиж пап пап дуугаад бол. Яна хизээч үнэмшихгүй шүү дээ. Намайг хаалга зөхөд явж ирэхэд үнэмшихгүй байгаа байхгүй юу? Би Поп дуучин Тиана. Аа поп дууч гэдэг юм уу? Тийм поп дуучин Тиана. Тина. Ааха. За би ястаа дуулаагүй багч. Би Nissan Тина гэдэг машин мэднэ. Би бол унжсэн. Шок. Өвөл хөлчгөр өстө хасдгүй сонин машин байлээ. Яна хөрхи шокнд орчлоо. Үе. Ямар ямар дуу дуулж исэн бэ? Яагаад вэ нөгөө өөр одоо хидэнгүүч шууд мэдэндээ засан дээр уралсан сарнай. Чи гулгны хөлтөд дуу юу юу? Цасан дээр сарнай ургаад тухтай яадаг ямар. А зүгээр яг цасан дээр хөлдсөн сарнай марнай гэвэл бас үгүй идэх шүү дээ чинь. Энэ нөгөө шоконд орсон болоод ухаан нь ажиллахгүй шүү дээ. Намайг гэж ерөөсөө мэдэхгүй байхгүй. Хаалгаа онгойлгоод намайг харчих. Тэгэл та шууд ухаан алдаж ойчих болно. Хаалгаа онгойлгоод нам зөхөд ухаан алдсан. Тэгэж хиндэхгүй шүү харин. Гүр яг та нар бас цаана өөр орчинд очиод бол тэгээ эсвэл би хэдэн төгрөг эрэхтэй бол би зүгээр хаалганы завсаар нэг ганц 2000 цаас шоргуул юм мэдөө. Оо яг. Явцгаа. Үе би нөгөө Тяна байна. Цасан дээр ургасан сарнаа. Бас би харин танихгүй байна. Чи намайг хаалгаа онгойлгоод харчихтай тэгвэл чи намайг танина л да уулна. Үгүй онгойлохгүй. Үгүй чи би яг жинхнээсээ Тяна байна. За чи харин намайг онгойлгол таны шүү энэ байна. Чи байрны дарга шүү дээ. Үгүй үгүй энэ зурагтай нэвтрүүлэг яваад байгаа байхгүй чи зүгээр хаалгаа онгойлгоод намайг харчих та. Аа ямар нэвтрүүлэг явж байгаа надад ямар байгаа онгойлохгүй. Чи ямар сони би Тяна байна гэж хэлээд нь шүү дээ чам. Би Тяна танихгүй байна Тяна. Унтраач чи наадхаа. Хөөе балаа! Онгойлгоод таа мөн авшаа. Чи одоо юу гэдэг вэ өмнөөс хөөш? Хин бэ? Шалдан бацаач яах нь вэ? Аа энэ үзмэрч Тяна юу юу? Та намайг халаад дотор шалдан байгааг яаж мэдж байгаа юм? Би олыг догсоод байгаа мөн гөлөг минь заяа. Хой гөлөг! Гөлөг минь хаалгаа угаах гэж шүү. Та намайг гөлгөө гэдэг нэрийг яаж мэдж байгаа? Тэс сонин дөрөв хүний уулзалт болж байгаа юм байна. Гөлгөө Тяна тэгээд цирк баска. Тэгээ олыг догсоод байгаа ч юм наад хаалгаа угаах хаалга чи цөм зөх шүү. Яна ингэж онгойлгоогүй яг болж ингээ хайж хаалга гэдэг өшгөө зогсож идэг одыг өстө хараад байна. Чи юм одоо хибэ чи хибэ надад ингэж ярьж байгаа юм. Оо би харин склад би чи. Хой хаалгаа угаах хүүхэн ушиг бацаана. Бүгийн мөн гүн чааш. Яа бэргидэ ингэж аа бүр нилээ мянцаад юм а дөөрөө. Айд хаалга Одоо буцаад чи заяа. Хаалгаа угаах чи юм уу? Онгойлгохгүй. Одоо чи чамайг муу буцаад чи. Хий чи. Алуулгаас өмнө би цагдаа дуудлаа. Чи цагдаа дууцаа юу? Чамайг хараад ярьчих нь надтай ярьчих нь чамтай ярьчих нь харин мөн овшоо заяа. Юу вэ чи юм одоо? Уучлаарай Тяна. Өө Тяна гэн яг юу юм? Юу нэ чи? Өө Тяна шээс уучлаарай. Юм уу? Яна уучлаарай. Яна шээс. Аль байлаа би тийж яа юм уснуудаа. Харин тэгдэг байж. Яна уучлаарай Тяна. Энэ нөгөө ийм айдаг ёстой мэдсэн үү? Яна Тяна ши. Экүү Тяна ши экүү. Доотлоо руу ороод нүггүй. Юу нэ? Доотлоо данж магадгүй шүү дээ бас. Таних юм уу намайг бид нар? Таньна би эсвэл би өмнөөс нь бэлтчи. Редактор руугаа ярьчих. Тэгвэл Түлээд ороо мэдүү. Нэг юм ууч явж гин олж гэж хэлээд танихгүй нэгэнд нь ойлгол заяа. За ойлгоо Тяна ши. Юм аашин та хүн эвгээд баргалчлаа. Ийм юм ёстой мэдсэгүй. Энэ нөгөө нэг зураг үздэг айд болов. Яг доош яваад өгвөл. За явцгаа. За яна на уцаа гаргаад нөгөө нөгөө ярих уу болохгүй нэ шүү дээ. Ийм нэгэн явдал X2 Production. За Аскар. За энэ төрөлхтнийг сайн хийчихвэл магадгүй оны шилдэг төрөлж болох юм билүү те? Хамгийн ихний дугаар чи хамгийн чухал байдаг гэж байгаа юм шүү дээ. Тэ? Хоёулаа сайн хийчих шүү дээ. За Гоё шүү байлаа. Хувцас яаж юм? Зүгээр Зүгээр зүгээр. Зүгээр. За За явах уу? эхлэе. 3 2 1 явлаа. Сайн байцгаана үзэгчдээ. SB телевизийн Гинтийн од нэвтрүүлгийн хамгийн эхний дугаар танаа гэрийн хоморт хүрэхэд бэлэн болсон байна. Гинтийн од нэвтрүүлгийн хамгийн гол зорилго нь олонний танил од хүмүүс жирийн нэгэн айд зочлон өсдгөөрөө хамгийн гол онцлог нь байдаг юм а. Тэгвэл манай өнөөдрийн хамгийн эхний дугаарт эрхэмсэг хатагтай поп дуучин Тиана хүрэлцэн ирсэн байна. Хатагтай Тиана! Ай. Тэр камер Сайн байцгаана. сайн байна уу? Сайн байна уу Тиана чи? Өнөөдрийн мэндийг хүргэе. Баярлалаа. Тиана та жирийн нэгэн айд очих гэж байна. Сэтгэл ямар байна? Оо маш өндөр. Аа Тиана чи ийм байна. Та бас олонний танил од хүн гадуур дотор явж байхад тийм ээ. Амьтан хүн татаж чангаа гараа өсгөө өгөөж гээд ядаргаа болно биз? Одоо миний заяа юм да. За тийм дээ. Таны заяа юм да. Тий одоо тэгж явах нь одоо миний хөх их Хүүдээ. За тийм дээ бас тийм ээ. Одны танил барих ч бас хэцүү байдаг байх. Энэ айлын баг Цэрэмхүү баг тийм. Баасан ингэдэ. бас дөрж Баяр дээ. юу яаж аха энэ нөгөө юу яаж байгаа маа нэвтрүүлэг хийж яваа та хаалга онгойлгочихгүй юу? Үгүй би гэртээ ганцаараа айж айгаад байна. Ямар сусууд байгаа юм бэ? Өчигдөр энэ манай доотлын айлыг шил өгөөч гэдэг хөргө өрөвдөлтөй цагаар онгойлгосон нам зөхөд хамгийн мэд дээрэмцэх гэж хэлж шээ. Бас их марцсангүй юм. Яа За за яг их чинь хэдий. Өө нэрээ тэр чинь. Чамд юу ч онгойлгож өгөх үү чи явсан. Сайн байна уу? Би хопточин Тэнэ байна. Хингинэ. Пап пап дуу аа аа та нар Иесусийн шугамар яваа юм уу? Маань тийм гудмар маяг цагаан самсаар загвар өмсөд цуг үрчээ тэгээд брюкүм дээр пүүц өмсөд нэг сонир гуцлаад явдаг болсон байдгийг. Үгүй. Манайх буддын шашинтай айл. Тэр сүм өмдөд очиж пап пап дуугаад бол. Яна хизээч үнэмшихгүй шүү дээ. Намайг хаалга зөхөд явж ирэхэд үнэмшихгүй байгаа байхгүй юу? Би Поп дуучин Тэнэ. Аа поп дууч гэдэг юм уу? Тийм поп дуучин Тэнэ. Тина. Аа Тэнэ байна. За чи харин намайг онгойлгол таны шүү энэ байна. Чи бай байрны дарга шүү дээ. Үгүй ээ, үгүй энэ зурагтын нэвтрүүлэг яваад байгаа байхгүй чи зүгээр хаалга онгойлгоод намайг харчих та. Аа ямар нэвтрүүлэг явж байгаа надад ямар аваад онгойлохгүй. Чи ямар сони би Тэнэ байна гэж хэлээд байна шүү дээ чам. Би тана танихгүй наа тана. Унтраач наадха. Хөөе малаа. Онгойлгоч та мөн авшаа. Шода юу юм аа өмнөөс хөөш. Хэмбэ. Шалдан бацаач яах нь вэ? Хаа энэ харин үзмэрч тяна юу юу. Та намайг халаан дотор шалдан байгааг яаж мэдэж байгаа юм? Би олон догсоод байгаа юм гүлүү минь заяа. Хой гүлүү. Гүлүү минь хаалга онгойлгох гэж шүү. Та намайг гүлгөө гэдэг нэрийг яаж мэдэж байгаа юм? Тэс сонин дөрөв хүний уулзалт болж байгаа юм байна. Гүлгөө тяна тэгээд церк баска. Тэгээ олон догсоод байгаа ч юм над хаалга онгойл хаалга чи цөм зөхөн шүү. Яна ингэж аа онгойлгоогүй нь яг болж ингээ хайж хаалга ингээд өшгөө зогсож идэг одыг өстө хараагүй байна. Чи юм одоо хинбэ чи хин болгоод надад ингэж ярьж байгаа юм. Оо би харин Усны склад мэн чи. Хой хаалга онгойлгох өмнөх нь ушаа бацаана. Бүгийн мөн гүрж аваш. Яа гэргитэ ингээд аа бүр нилээ мяарцаад юм аа дөөрөө. Айд хаалга Одоо юм буцаад чи заяа. Хаалга онгойлгох чи юм уу? Онгойлгох үгүй. Одоо чи чамайг муу буцаад чи. Мад яанач. Иш орох уу? Энэ араас удах юм залууч. Ой Чи миний шилийн үзүүг авах. нүрийг авал та чи. Нүрийг авдаг юм уу? Яна би тэр нөр эхний дугаараа хийж байгаа. Гин гин бас шиг байна. Тэгээд тэрийг үзэгч та бүхэндээ энэ өдрийн бидний хүргээ Аа. Янач энэ айлын байгаа орох уу? Одоо хамгийн сонирхолтой хэсэг эхлэх гэж байна. Одоо энэ айлын хүмүүс намайг хараад яаж шокд орохыг харцгаая. Тийм ээ хүмүүстээ SBTS гинти од нэвтрүүлэг энэ айлын хэрхэн шоконд орохыг хамтдаа харцгаая. Та нар уг нь хамгаалт авчрах ёстой байхгүй юу? Нэр. Одоо гарч ирэл үнсээ тэрвэрээс авахгүй. Энэ Одоо талаар- үеч болоод тэгэл би хэцүү байдалд орно шүү дээ. Тийм ээ. Энэ талаар бас бодсонгүй тий. Аа бодсон. Аа, За эхлэв. Эхлэе. За. Эмбэ Оо сайн байна уу хаа. SBTS явна. Хөдлөх цэрэгхүү зурлаач баасан дорснор байна. Наанаас мус мус хайгаа ой. Тэр мөр хайхад юм яхад юм. Тэр наана хайж удахгүй жоо орцон цэвэрлсэн байгаа ч юм. Үгүй баха та буруу бодгоо шиг байна. Хөдлөх цэрэгхүү зурлаач баасан дорж. Аа хүний нэр юм уу? Тий хаа. Ямар муухай нэр дуусан. За би яста дуулаагүй болж байна. Би Nissan Tina гэдэг машин мэднэ. Би бол унжсэн. Шок. Өвөл хөлчгөр өстө хасдгүй сонин машин байлээ. Яна хөрхи шокд орчлоо. Үе. Ямар ямар дуу дуулж исэн бэ? Яагаад зэ нөгөө өөр одоо хилэнгүүт шууд мэдэндээ засан дээр Ургасан сарнай. Чи гулгны хөлтөд дуу юу юу? Цасан дээр сарнай ургаад тухтай яадаг ямар. А зүгээр яг цасан дээр хөлдсөн сарнай марнай гэвэл бас үгүй идэх штэ чинь. Энэ нөгөө шоконд орсон болоод ухаан нь ажиллахгүй шүү дээ. Намайг гэж юусэн мэдэхгүй байгаа байхгүй. Хаалгаа онгойлгоод намайг харч тэгэл та шууд ухаан алдаж ойчих болно. Аа хаалгаа онгойлгоод нам зөхөд ухаан алдсан. Тэгэж гинтэхгүй шүү харин. Гүр яг та нар бас цаана өөр орчинд очиод бол тэгээ эсвэл би бас хэдэн төгрөг эрэхтэй бол би зүгээр хаалганы завсаар нэг ганц 2000 цаас шоргуул юм дөө. Оо яг. Явцгаа. Үе би нөгөө Тяна байна. Цасан дээр ургасан сарнай. Бас Би харин танихгүй байна. Чи намайг хаалгаа онгойлгоод харчихтай тэгвэл чи намайг танина л да. Үгүй онгойлохгүй. Үгүй чи би яг жинхэнэ